Тэгээ энэ ёстой зөв зүйтэй хурал болж байна. Энэ монголоор хуралдана гэдэг бол. Тэгээ энэ наадам Монгол морины наадам болж явахад бол энэ одоо бүх бараг л уяачд ер нь шинэ цагийн адуутай болцсон байгаа. Тэгээ энийг энэ төр бас ухамсартайгаар бүр соёлтойгоор бүр тэр Монгол наадам болж байгаа үед бүр очихгүй байх хэрэг, авч очихгүй байх хэрэгтэй. Тэгэл бодлоо болгоол, хэрүүл шууган болгоол байдаг. Морь ууж хахад одоо хэрүүл шууган энэ төр байх чинь хамгийн их асар их аюултай. За тэгээд энэ юу яа? Би одоо энэ нөгөө хүүхдийн төлөө төвийн төвдөг ер нь их маш их хамтарч ажиллаж явах хэрэгтэй байна. Аа тэр энэ огтон устгалт энэ одоо үлий гэдэг чинь одоо маш их болж байгаа. Энэ үлийнийхээ асуудал энэ огтон устгалт дээр бүр хариуцлага хөдөө аж ахуйн яамн дээр одоо мэрэгчин устгана гэсэн хүртэл тийм юм байдаг. Энэнтэйгээ хамтарч ажиллах бол одоо аймаг болгон ер нь тэр мориныхоо газрын тэр огтныг бол устгах хэрэгтэй юм байна гэж би санал хэлж байна. За анхаарал тавьсан та бүгдэд баярлалаа.